Монгол Улсын төлөөллийн байгууллагыг бэхжүүлэхэн төсөл үзүүлж байна. Миний зогсож байгаа энэ талбай бол Монгол Улсын нийслэлийн төв зэг. Харин энэ хойно харагдаж байгаа төрийн орд нь та бидний төлөөллөө болон сонгосон улсын хурлын үйл ажиллагаа өрнөдөг. 3 сая хүний эрх ашиг тусгаар улсын хувь заяаг 4 жилийн хугацаатай сонгогдсон эдгээр хүмүүс мэддэг. Яагаад гэж юу? Энэ бол ардчлалын суурь зарчим. Иймээс л ардчлалын хамгийн сонгодог хэлбэрийн нэг болох төлөөллийн ардчлалыг бид 1992 оны шинэ үндсэн хуулиараа тунхагласан юм. Та 4 жил тутам өөрийгөө төлөөлөх хүнээ сонгоно. Энэ хүн таны үгийг төрийн бодлогод тусгаж, төрийн шийдвэрийг танд хүргэх үүрэг хүлээдэг билээ. Гэхдээ улсын хурал бүхнийг шийддэг гэвэл бас өрөөсгөл ойлголт болно. Асар өргөн удам газар нутагтай Монгол улсын хувьд аймаг, нийслэл, сум, баг, хороо бүр жижиг парламент бий. Мөн л төлөөллийн ардчлалын зарчмаар байгуулагддаг. Та бидний сонголтоор гарч ирсэн энэ бүтцийг иргэдийн төлөөлөгчдийн хурал гэдэг. Магадгүй дугаар хорооны иргэн дорж таны, алс баруун хязгаарт суугаа багийн нэргэн дулмаа таны дэргэд байж хамгийн чухал зүйлсийг иргэдийн хурлын төлөөлөгч тань л шийдүүлнэ. Жишээ нь танаа суманд яаралтай шийдэх асуудал гарлаа гэхэд сумын 4,000 хүн бүгд цуглаж маргалдаад суухгүй. Сумын иргэдийн төлөөлөгчөөр иргэдээс сонгогдсон 21 хүн та бүхний өмнөөс шийдвэр гаргана. Энэ бол төлөөллийн ардчлалын энгийн тодорхойлолт юм. Энэ бол үндсэн хуулиар зааж өгсөн төлөөллийн ардчлалын тогтолцоо. Гэхдээ биднийг төлөөлж байгаа сум дүүрэг аймаг нийслэлийн иргэдийн хуралд хангалттай эрх мэдэл бий юу? Бие даан шийдвэр гаргах боломж байгаа юу? Өөрсдийнхөө хувь заяа амьдралыг өөрсдийн гараар бүтээх хуулийн зохицуулалт байдаг уу? Нам улс төр төсөл санхүүгээс хараат бусаар иргэний оролцоо бодитоор хангагдаж төлөөллийн ардчлал хэлбэр төдий бус жинхнээсээ иргэдийн төлөөлөгчдийн хурал шиг ажиллаж чаддаггүй. Энэ бүхэнд бид хариулт хааж байна. Орон нутгийн иргэдийн ашиг сонирхлыг төлөөлөх, нутаг орныхаа асуудлаар тогтоол гаргах, иргэдийн өмнөөс гүйцэтгэх засаглалын үйл ажиллагаанд хяналт тавих чиглэлийг хуулиар хүлээсэн байгууллага юм. Монгол улсын нийслэл 21 аймаг, 9 дүүрэг, 330 сумын иргэдийн төлөөлөл болсон 8,000 гаруй төлөөлөгч 4 жилийн давтамж бүхий хугацаагаар ажилладаг. Иргэн та орон нутгийнхаа тулгамдсан асуудал санал хүсэлтэд харьяа нутаг орныхоо төлөөллийн байгууллага болох иргэдийн төлөөлөгчдийн хуралд гаргаарай. Тухайн тойрогт тулгамдж байгаа асуудлууд буюу иргэдээс санаачилж байгаа асуудлыг бол тодорхойд засгийн газар болон нийслэл дүүргийн түвшинд нь бол шийдвэр гаргуулахад анхаарч ажиллах ийм ажлыг бол иргэдэд төлөөлж хийж байгаа ийм ажил байгаа. Бид нар бол иргэдэд тулгамдж байгаа асуудлуудыг бол ер нь шат шатанд нь бас хүргэж иргэдэд тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэдэг төлөөллийн байгууллага. Монгол улс бол хөгжлийн бодлогоо 4 жилээр төлөвлөж, сонгуулийн циклэж тэгж тааруулсан хүмүүс. Нэгэн судалгаанаас харахад 4 жил тутам болдог сонгуулиар аймаг, нийслэл, сум дүүргийн 8,000 гаруй төлөөлөгчийн 60 гаруй хувь нь шинээр сонгогдсон төлөөлөгч байдаг. Иймээс л иргэдийн төлөөлөгчдийг иргэдийн хурлуудыг чадахжуулж, сайн туршлага, сайн суурийг бүрдүүлэх нь нэн тулгамдсан нэг зорилт болоод байгаа юм. Яг энэ зорилгоор Монгол Улсын их хурлын тамгын газар, төрийн байгуулалтын байнгын хороо, нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр, Швейцарын хөгжлийн агентлаг хамтран Монгол Улсын төлөөллийн байгууллагыг бэхжүүлэхэн төслийг хэрэгжүүлж байгаа юм. So the SRBM stands for Strengthening Representative Bodies in Mongolia. It's a project that UNDP formulated, designed together with the Swiss Development Cooperation. Swiss Development Cooperation also being the main funder, generously supporting this project financially. And it's looking at capacitating local representative bodies. The main reason why we started looking at this is because since the 1992 Constitution came into effect, that also marked the emergence of local representative bodies in Mongolia, and they play an important role in Mongolia's democratic governance structure, important part of democracy in Mongolia. They're actually also faced with challenges relating to capacity constraints and financial constraints. And
Citizens, on the other hand, who these local representative bodies are supposed to represent, are not necessarily well informed about their role and functions, and are hence not in a position to hold citizen who rights accountable. So the main objective of the project is actually to support citizen who rights in building capacities and make them more responsible and more accountable to citizens so that they truly represent the needs of citizens. Монгол улсын шинэ үндсэн хууль 1992 онд батлагдаж, аймаг нийслэл сум дүүргийн шатны нутгийн өөрөө удирдах байгууллагын тогтолцоог хуульчилсан. Энэхүү иргэдийн төлөөлөгчдийн хурал нь одоо тогтвортой институт болж ардчлалыг бэхжүүлэхэд үнэтэй хувь нэмрээ оруулж байгааг бид харж байна. Гэсэн хэдий ч иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид нээлттэй эргэх холбоотой байж, тухайн орон нутгийн иргэдийн жинхэнэ төлөөлөл байхад зарим бэрхшээл тулгарсаал байна. Тиймээс Швейцарын хөгжлийн агентлаг нэгдсэн үндэсний байгууллага улсын хурлын хамгийн газартай хамтран бүх шатны төлөөллийн байгууллагын чадварыг бэхжүүлэх зорилгоор Монгол улсын төлөөллийн байгууллагыг бэхжүүлэх төслийг хэрэгжүүлж байна. Бид улс төрийн байгууллагуудад итгэх иргэдийн итгэлийг нэмэгдүүлэх, улс төрийн шийдвэр гаргагчдын сонгогчдийнхоо өмнө хариуцан тайлагнах чадварыг сайжруулахад хувь нэмэр оруулахад зорьж байна. Төслийн хамтын ажиллагааны бас нэг чухал хүрээ бол сонгогдсон эмэгтэй төлөөлөгчдийг эрх мэдэлжүүлэх явдал юм а. Одоогийн хэрэгжиж байгаа Монгол улсын төлөөллийн байгууллагыг бэхжүүлэх төсөл нь 2013-аас 2016 онд хэрэгжсэн нутгийн өөрөө удирдах байгууллагын чадварыг бэхжүүлэх нь төслийн үр дүн суурилан хэрэгжиж байгаа бөгөөд Швейцарын хөгжлийн агентлаг эдгээр төслүүдэд 6 сая орчим Америк долларын санхүүжилт үзүүлсэн байна. Нутгийн өөрөө удирдах байгууллага бол төрийн үйлчилгээг чанаржуулах, тэгш байдлыг хангах ардчлалын гол чухал институт юм. Тиймээс ч төслийн үр дүнд аймаг сум иргэдийн төлөөлөгчийн хурлуу төлөөлөх, хэм хэмжээ тогтоох, хяналтын болон төсөв батлах зэрэг чиг үүрэг хэрэгжүүлэх чиглэлээр улам чадварчиж байна гэж Улсын хурлын хамгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр Швейцарын хөгжлийн агентлаг бид бүгд харж байна. Төсөл хэрэгжиж эхэлсэн үеэсээ эхлэн нутгийн өөрөө удирдах байгууллагын чадварыг бэхжүүлэхээр цогт зорилтыг тавьж үйл ажиллагаагаа явуулж байна. Үүнд хууль эрх зүйн болон тогтолцооны түвшинд, нутгийн удирдлагын байгууллагын түвшинд, хувь төлөөлөгчийн түвшинд чадварыг сайжруулах асуудлууд багтаж байна. Энэхүү чухал төслийн хүрээнд иргэдийн төлөөлөгчдийн хурлын чадварыг сайжруулах чиглэлээр 2013 оноос хойш хийгдсэн ажилд Швейцарын хөгжлийн агентлаг сэтгэл хангалуун байгаа. Төслийн зүгээс нутгийн удирдлагын чиглэлээрх гол хуульд өөрчлөлт оруулахад техникийн туслалцаа үзүүлэх, нутгийн удирдлагын талаар хилцүүлгийн эндэр бий болгох, энэ чиглэлээрх мэргэжилтийн экспертүүдийн харьцуулсан судалгаа саналыг авахд дэмжлэг үзүүлж байна. Бид төслийн үр дүнд нутгийн удирдлагын байгууллагууд илүү нээлттэй иргэдтэйгээ эргэх холбоо сайтай болж, идэвхжин цаашаа тогтвортой хадгалагдсан үлднэ гэдэгт итгэж байна. Эхний зорилт бол нутгийн өөрөө удирдлагын байгууллагын эрх зүйн орчин сайжруулснаар өөрөө удирдах байгууллагад ээлтэй эрх зүйн зохицуулалттай болох. Энэ чиглэлд хийгдсэн нэг томоохон алхам нь засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн хэрэгжилтэнд дүн шинжилгээ хийгдсэн явдал юм. Энэ дүн шинжилгээ судалгаа нь Монгол улсын нутгийн удирдлагын тогтолцоонд өнгөрсөн 25 жилд бий болсон ололт амжилт сургамжийг агуулснараа цаашид эрх зүйн орчин сайжруулах хилцүүлгийн чухал суурь болж байгаа юм. Төсөл хэрэгжиж эхэлсэн цагаас эдгээр чадварыг бэхжүүлэх хөтөлбөрүүдийг цаашид хариуцсан авч явах, орон нутгийн болон үндэсний түвшинд үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудтай хамтран ажиллаж ирсэн. Тухайлбал бол эмэгтэй төлөөлөгчдөд зориулсан манлайлалын сургалтын агуулгыг Monfemnet үндэсний сүлжээ төрийн бас байгууллага боловсруулж 2000 гаруй төлөөлөгчдийн сургалтыг зохион байгууллаа. Тус төрийн бас байгууллага нь 2020 оны болон түүний дараагийн орон нутгийн сонгуулиар сонгогдсон төлөөлөгчдөд энэхүү чухал сургалтыг үргэлжлүүлэх хүргэнэ гэдэгт бид туйлын итгэлтэй байна. За нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр болон Швейцарын хөгжлийн агентлагтай улсын хурлын хамгийн газар хамтраад Монгол улсын төлөөллийн байгууллагын чадварыг сайжруулах төслийг бол хэрэгжүүлээд явж байна. За төсөл маань үндсэндээ хоёр үндсэн үе шатаар дамжиж хэрэгжсэн. За хоёр дахь үе шат нь явж байна. Нийтдээ 6 жилийн хугацаанд энэ Монгол улсад энэ төсөл маань бол амжилттай хэрэгжиж байна. За төслийн маань гол үндсэн зорилго бол төлөөллийн байгууллагад ажиллаж байгаа, төлөөллийн бүх шат шатны хуралд ажиллаж байгаа төлөөлөгчдийн чадварыг сайжруулах, ардчилсан шийдвэр гаргах үйл явцыг бол сайжруулах, хамгийн гол нь иргэдэд, орон нутгийн иргэдэд ээлтэй, иргэдэд хэрэгцээтэй шийдвэрийг зөв гаргахад бол тусалцаа үзүүлэхэд үндсэн гол
чиглэлтэй. Нэгдүгээр нутгийн удирдлагын эрх зүйн орчныг сайжруулах чиглэлээр бид ажиллаж байна. За энэгээр бол судлаачдын багаас бүрдсэн ажлын хэсэг ажиллаад нэлээд том судалгааны материалыг бол бэлэн болгосон. За түүнчлэн улсын их хурлын гишүүдээс бүрдсэн ажлын хэсэг манай төрийн байгуулалтын байнгын хороо нутгийн удирдлагын дэд хорон дээр бол ажиллаж байна. За хоёрд бол засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн хуульд шинжилсэн хариулгын төслийг бол бид нар энэ төслийн хүрээнд бол бэлэн болгоод дээрх тэр үзэл баримтлалынхаа дагуу бэлэн болгоод ажиллаж байна. За төслийн хүрээнд хэрэгжиж байгаа хоёр дахь том зорилт бол аймаг нийслэлийн болон сум дүүргийн хэмжээнд нийтдээ 8000 гаруй төлөөлөгчд сонгогдож ажиллаж байгаа. Хоёрт бол тэр төлөөлөгчдийн байгууллагад ажиллаж байгаа төлөөлөгч нарын чадварыг сайжруулах чиглэлээр үйлчилсэн янз бүрийн сургалтуудыг бол бид нар амжилттай зохион байгууллаа. За гуравд нь иргэдийн төлөөлөгчдийн хурлыг шийдвэр гаргах үйл ажиллагаанд нь нэмэр болох одоо янз бүрийн гарын авлага гаргах энэ чиглэлээр бол нэлээд анхаарал тавьж ажиллаж байгаа. За хамгийн эцэст нь бол улсын хурлын хамгийн газрын бүтэц зохион байгуулалтыг сайжруулах чадвар, улсын хурлын хамгийн газрын ажилчдын чадварыг сайжруулахад чиглэсэн юм үйл ажиллагаа явуулж байгаа. Төслийн гол үндсэн үр дүн нь бол ер нь түрүүн хэлсэн ардчилсан шийдвэр гаргах үйл явцыг аль болох үр дүнтэй иргэдэд ээлтэй болгоход чиглэсэн ийм л үйл ажиллагаа явуулж байгаа. Төсөл бол бидний зүгээс бол амжилттай хэрэгжиж байгаа гэж дүгнэж байна. Төлөөллийн байгууллагыг бэхжүүлэх нь төлөөлөгчийг чадваржуулахаас эхэлнэ. Чанартай төлөөлөгчийн гаргасан шийдвэр, хэрэгжүүлсэн туршлага иргэн таны амьдралд эргээр тусах нь Монгол Улсын төлөөллийн байгууллагыг бэхжүүлэх нь төслийн гол зорилго юм. Иймээс ч иргэдийн төлөөлөгчдийн хурлын үндсэн чиглэлтэй холбоотой сургалтын хөтөлбөр боловсруулж түүхэнд анх удаа улсын хэмжээнд иргэдийн төлөөлөгчдийг чадваржуулах сургалт уулзалтуудыг зохион байгуулж харилцан туршлага солилцох, сайн туршлагаа хуваалцах уулзалтууд тогтмолжиж байгаа билээ. Цаг хугацаа урагшлах тусам энэхүү төсөл хөтөлбөрүүдийн маань үр дагаврууд иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөд маань эерэг хандлагыг бий болгож иргэдтэйгээ улам ойртож ажиллах хүчийг нэмэгдүүлсээр байгаа. Тэр тусмаа орон нутагт сонгогдсон төлөөлөгчдийн маань ажиллах урам зориг нэмэгдэж сайн үр дүн үзүүлж байгааг бид дараагийн цувралаар хүргэх болно.